Өнөөдрийнхөө бичлэгээр нөгөө хүнд юм өгдөг бичлэгийнхаа part 3 зөө. Үгүй, part 2 ч үлээ дээ. Тэг part 2 хаа. За. За, тэгээд одоо надад 100 хэдэн биллион юм заяа. Тэгэхээр л энийг хүнд өгье дөө. 2 3. За, 3-ыг авчи заяа. Одоо 3 хүнд бичлэг өгөн заяа нэг. Нэг давхар тэг хүнд л өгдөг болсон шүү манайхад. Юу Legendary юм уу, epic юм уу? Аа. За. За нэш. За за маа. Ой. Хүн чамд өгсөн юм уу гэдэг. Ма. За. За хяад хайнда хөө. Гэсэн чинь хүн байгаа юм байна. Хүн байгаа юм байна. Хөөрт байгаад байгаа. Тийм. Өөрт нь байгаад байгаа гоё да. Хэн бүр эндээс хоёр дахин илүү төх үү? Нэг саяны нэг тэнэг гайд л. За. Хятад чи хятад нэг нөгөө хүн шиг юм те. Бэж л чи. За. За, тэгээд одоо part 2 дээр жоохон хөгжүүлье. Сая хамаг мөнгө авчихсан. Тэгээд над одоо би өөрийгөө хөгжүүлэнгээрээ биднийг авчи. Хам мөнгө За, хамаг мөнгө дуусгая. За, тэгвэл одоо байна. Биш. За. Ямар ч зай За. Мө хяад очоод нөө. Яа, яг орж шít. Аа. Тэгвэл энийгээ аваад яг ингээд болохгүй юм те. Тэгвэл энэ өөрийгөө чи жоохон ингээд шууд энийг нэг ингээд орох нь тэгвэл. Орж ийна. Орж байгаа нь ингээ таагдахгүй юм л. За. За, нөөстөө ингэж хөгжүүл. Ингээд дүр дүр. Дүр дүр. My God. Дээшлээд хяд mighty God. Энэ rare юм. Тийм шүү дээ. За, тэгээд мөнгө авчаад доорслоод дахиад энэ мөнгөө ингээд. Ингээд за тэгээ бичлэгээ дуусгая да. За тэгээд дахиад нөгөө энийг харуулъя. Энэ. За. Аваа. За. Ийм явцтай. Ингээд сайн ингээд хараад ав. Нэр мэрийг те. За тэгээд нэрийг сайн хараад ав. За. За тэгээд та нар надтай найз болоорой за. Тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзъя. Маргааш хийж магадгүй дээ. За баяртай.